үйлдвэрийн даатгал, эрүүл мэндийн даатгал хамгийн чухал асуудлаа. Манай оронд л ингээд тоодгүй болохоос биш. Одоо учрал гишүүнд талархаж байна. Америк орон одоо Medicare юм уу эсвэл insurance гэдэг нь энэ л улс төрөө тойрч сонгуулна болд нь шүү. Англи бол NHS гэдэг ганцхан энийг л ярьдаг. Манайд бол байхгүй. Энэ чинь хүмүүсийн амь амьдрал. Тэгээ би маш энгийн нэг асуултаас эхэлчихье. Энэ бас нэлээд за философи юм да. Одоо энэ цаашид ярих юм чухал. За ажил эксийн тоо нийгмийн даатгалд нийт 1400 байгаа. За удирдлага үйлчлэгээний ажилтан гэдэг тэрийн тоолоод яг 1400. Доор нь орон тооны мэдээлэл гэдэг дотор төрийн захиргааны албан хаагч 1199. Төрийн үйлчлэгээний бусад албан хаагч 212. Бүгд төрийн албан хаагчд байна. Та нар татуураас цалинжиж байж төрийн албан хаагч байдаг. Та нар хүмүүсийн шимтгэлээр цалинждаг. Германд бол энийг олон нийтийн байгууллагын албан хаагч гэж нэрлэдэг. Энэ яг төрийн албан хаагч мөн үү? Та нар яг татуураа санхүүж дээ юм уу? Цалин авд юм уу? Нэгдүгээр асуулт. Дараагийн асуулт. Нийгмийн даатгалын сангийн 22 оны төсвийн тухай хувьд нийгмийн даатгалын санд 2.4 их 80 төгрөгийн шимтгэлийн орлого төвлөрүүлсэн. 1 сая орчим даатгуулагчдад 3.3 их 80 төгрөгийн тэтгүр тэтгэм төлбөр зардал зарцуулсан. 3.3-ыг зарцуулсан. Тэгэхээр зардал нь орлогоос их байна гэсэн үг. Энэ зөрүү 1 их 80-ыг 1 их 80 орчмыг улсын төсвөөс авсан гэдэг аа. Би өөрөө 2011 онд одоо 2 жил одоо үйлдвэрчин гэдээ бид чинь хамтдаа зүтгэжсэн Баяр Цог сангийн сайд байсан, Баяр Ерөнхий сайд байсан, Дэмбэрлэгөө хурлын дарга байсан. Оо юу, хөдөлмөрийн яамны хөдөлмөрийн сайд байсан. Чинзөрг гишүүн дэд сайд нь байсан. 2.1 их 80-ыг ойрын хугацаанд 3 жилийн хугацаанд үеиг шаттайгаар барагдуулна гэж бичгэн одоо өнөөдөр надтай энд байна. Мөн 9 их 80 орчмыг төлн тооцоогоо нэгтлээ гэж бид протоколдор тусгасан. Энэ үр барагдсан уу? Даатгал төлөгчдийн энэ мөнгө засгийн газар аваад үрдсэн мөнгийг буцаагаад өгсөн үү? Хоёрдугаар асуулт. Нийгмийн даатгалын байгууллага 27.1 тэрбум төгрөгийг үйл ажиллагаанд зарцуулдаг. 27 тэрбумыг. Өнгөрсөн жил 26.6-ыг зарцуулсан. Ямар энэний зардал дээр одоо миний хугацаа тулчих юм да. За тэгээд дараагийн нэг асуулт бол нийгмийн даатгалын үндэсний зөвлөл нийгмийн даатгалын байгууллага даатгуулагчдынхаа гомдолд хариу өгдөг. Хэдэн гомдол энэ хугацаанд ирсэн? Хэдэн гомдол ирсэн? Хамгийн гол 5 гомдлын нэрийг бидэнд хэлж өгөөч. Хэдэн гомдлыг барагдуул? За 83 тодорхой яг тодорхой хариулт авах гэсэн шүү. За, Ганбатар гишүүний асуултанд хариулъя. Өнөөдөр нийгмийн даатгалын байгууллага таны хэлдгээр 1400 ажилтай ажиллаж байгаа. За, 212 гэдэг нь бол байгууллагын одоо бас нэгтлэн за архив одоо үйлчлэгээний энэ ажилчдаас ингээ бүрдээ хийж байгаа. Тэгэ жилдээвэл цогцол ажиллагааны зардал маань бол 27 тэрбум төгрөг байгаа. За, бидний сангийн одоо зарцуулт бол 2.7 их 80 төгрөг зарцуулж байгаа. Бидрэл үндсэндээ бол одоо энэ сангийн 1% нь үйл ажиллагааны зардлыг гаргаад ажиллаж байгаа. За, олон улсын зүгээр жишгт бол 5 хүртэл хувь байдаг. За, бидний хувьд бол үндсэндээ 1% нь энэ зардлаар энэ манай ажлагсад одоо ажиллаж байгаа үйл ажиллагааны зардлыг зарцуулж байгаа. Ямар гомдол ирдэг вэ? Татвараас салинжт юм уу? Ямар гомдол вэ? Зөндөө бич авдаг юм уу ч гэдэг. 81 авиш харам зөөсөөд. За, Ганбатар гишүүний асуултанд хариулъя. Таны хэлж байгаа онцолж байгаа зүйл чинь зөв үү? Нийгмийн даатгалын ерөнхий газар, за эрүүл мэндийн даатгалыг бол мэдхгүй. Ямар ч хэсэн бид нар бол яг адилхан зарчимтай байгаа. Тухайн одоо сангаасаа үйл ажиллагааны зардлууд нь одоо санхүүжид явж байгаа.
гэхдээ өөрсдөө бол яг төрийн захиргааны албан хаагчид буюу тангараг өргөөд одоо төрийн албан хаагчид төрийн албанд ажилддаг. За энийг бол бид нар бас өөрчлөсөн зүйтэй байхаа гэж одоо бас нийгмийн даатгалын багц хуулиа оруулж ирж байгаа. Энэн дээр бол төсвөөс тухайн одоо төрийн албан хаагчдын үйл ажиллагаа зардлыг одоо гаргах нь зүйтэй гэдэг ийм зарчмын өөрчлөлтийг бол оруулж ирж байна. Тэгээд үүн дээр бол бас одоо тухайн одоо хуйлуудыг хилцэж байх үед саналуудаа гаргаад явах боломжтой байх гэж үзэж байна. За нөгөө талдаа бол бас одоо илүү зардлуудаа одоо бас танах илүү одоо ухаалаг цахимжих тал дээр нь бол бас анхаарч ажиллана гэсэн ийм төлөвлөгөөтэй байна. За түрүүний таны хэлсэн үр авлагын хувьд бол 2019 онд гэрээг байгуулсан. За 2016 онд яг одоо энэ үр авлагаа бүрэн барагдуулж дуусаж, за сангийн яамтай одоо бас хүлээлтсэн гэрээг байгуулад энэ үр авлага бол бүрэн барагдаж дууссан байгаа гэдгийг онцлоо хэлцээ байлаа. 239 тэрбум төгрөг барагдсан. Хийсэн. 2016 онд яг одоо энэ хамгийн сүүлийн тооцоо нийлж дууссан байна. Даатгуулагчдаас бол бид нарт үргэлж гомдлууд ирж байдаг. За үүн дээр бол тэтгэр баг тогтоогдлоо, тэтгэврийн одоо нэмүүлий, тэтгэврийн зөрүү өндөр байна гэдэг ч юм уу ийм гомдлууд бол ирж байдаг. За үүн дээр бол бид нар нэгдүгээрт тэтгэврийн одоо бодлтын бол зөв байна уу үгүй байна уу гэх мэтчлэн одоо бодлтуудыг хийж өгдөг. За нөгөө талдаа бол дүрм журмач гэсэн шинжилж байгаа. Жишээлбэл өмнө нь одоо 95 оноос хойш 95 оноос өмнө одоо тэтгэврээ ажиллаж байсан байгууллагууд нь тухайн архив дээр нь бол тодорхой авлагаанууд нь бас олддоггүй. Энэн дээр нь тухайн иргэн тохирлгүй байдлаар шийдвэрлэх журмыг бид нар одоо бас өнгөрсөн оны сүүлээр гаргасан байгаа. Энэ бол жишсэн одоо цалинг тогтоож тухайн одоо иргэний баримт нь олдохгүй байсан ч гэсэн тухайн албан тушаалаар нь жисэн одоо цалингийн гаргаж тэтгэврийг бодож өгөх ийм одоо зарчмын өөрчлөлтүүдийг оруулж өгсөн байгаа. За ер нь бол иргэдийн хувьд бас гомдолтой байдаг нэг асуудал нь бол мэдээж энэ бол зөв бид нар тэтгэврийг жил бүр индексжүүлээд одоо инфляцийн түвшинтэй уялдуулан нэмэгдүүлж байх ёстой. Ингэж байж сая одоо тэр тогтоогдсон тэтгэвэр нь үн цэн нь хадгалагдаж тухайн одоо өнгөрсөн жилийнхээ инфляцид идэгдэхгүй байх зарчим нь үйлчлэж явах ёстой. Гэтэл энэ ажил бол бас төдийлөн сайн хийгддэггүйгээс болж тэтгэврийн одоо үн цэн нь бас буурсан явдлууд байдаг. За нөгөө талдаа бол шинээр тэтгэвэр тогтоолгож байгаа хүмүүс урд өмнө ажилласан жилүүдэд зөв тогтоолохын тулд тэтгэврийн индексийг одоо бас энэ цалинг индексжүүлэн итгэлцүүрээр нэмэгдүүлэх ёстой байдаг. Тэгээд итгэлцүүрээ одоо бас тооцохдоо 2014 онд хамгийн сүүлд одоо бас итгэлцүүрийг баталсан байдаг. Энэ нь 2011 оны төвшнөр аваад одоо хүртэл яг энэ индекс хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа нь бол бас одоо бас шинээр тэтгэр тогтоологч байгаа иргэдэд хохиролтой байх талууд байдгаа. Ийм учраас үн дээр ч гэсэн бид нар яг хуулиараа зохицуулж өгч ажиллаж байгаа. За сайн хүүгэн Улаанбаатар гүшүүн тодорхойлоо. Би өгнөх тодорхой асуулт асуусан. Ер нь даатгуулагчд тедэн гомдол гаргасан тиймгээд даатгуулагч нартай таалагдаж ажиллах нь их чухал шүү. Одоо энэ Ариун Зээ даргын одоо тайлан бидэнд ирсэн байна. Даатгалын үндсийн зөвлөл болон даатгалын байгууллагын тайлан энэ их чухал мэдээллүүд байна. Энэ дотор даатгуулагч үйлчлүүлэгчдийн эрх ашгийг хамгаалах чиг үүргээ хэрэгжүүлэх зорилт арга хэмжээний үр дүнг улам сайжруулах шаардлагатай байна гэж бичсэн байгаа дүгнэлтэн дээр. Даатгуулагч нартай таалагдахгүй та нар нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгал өөрсдийнхөө тавьсан сайд нар таалагдах гэж ажиллаж байгаа учраас л буун дампуурал үүсэж байгаа шүү дээ. Хоёрдугаарт энэ дээр бас бичсэн байна. Хоёрдугаар дүгнэлт нь шилэн тунгалаг авилгаас ангид байлахад чиглүүлэх гэсэн байгаа. Яагаад энэ мэдээлэл гарч ирэв гэвэл за одоо асуулт актуарал тооцооны тухайд асуух байсан. Юу гэвэл 20 жил ажилласан багш эмч дунджаар яг хідэн төгрөгийн хадгаламж яг нийгмийн даатгал байгаа бай. Миний тоо бол 30% гэж байна. Харин яг энэ актуарал тооцоо дээр нэг ком байдаг. За ойлгоо. За 81 сайд харуулъя. За Ганбатар гишүүний саяны сүүлийн асуулт дээр хариулахад
тухайн нөгөө мэрэгчлэр нь манай нийгмийн даатгалын сан үүсдэггүй шүү дээ. Тухайн одоо төссөн цалингаас нь цалин хөлснөөс нь бодогдож идэг учраас би танд гүг мэрэгчлээс бид нар бол яг төрийн алба хаагчдын дундаж одоо цалин хөлсийг бодоод гаргаж болвол болно. Зүгээр ер нь бол нийгмийн даатгалын шимтгэл төлөгчдийнхэр нэрийн дансны үлдэгдлийг бол гаргасан байна. За дунджаар чин нийт 45 настай насаар нь бол бид нар бас гаргасан. Бас дахиад нөгөө хэмжээгээр нь байдаг да тий. 45 настай 22112 төлөгч байхад 20 тэрбум төгрөгийн 20 сая юм уу? Нойник үсэж хариулъя. За яг 20 оны нэрийн дансны үлдэгдлэр 5 сая хүртэлх одоо нэрийн дансны үлдэгдэлтэй 718 мянган хүн байна. За 5 саяас 7 сая хүртэлх бол 115 мянган даатгалагч байна. За 7 саяас 9 саяын үлдэгдэлтэй 106 мянган даатгуулагч байна. 9 саяас 1.1 сая хүртэлх 106 мянган даатгуулагчд байна. За бусад нь бол түүнес дээш нэрийн дансны үлдэгдэлтэй. За би дээдлийн топ одоо энэ 51 бүлэгт бол хуваацсан байгаа юм. Би дээдлийнхийг нь бас танд танилцуулъя. Энэ 200 саяас дээш юм тий. 200 саяас дээш одоо нэрийн дансны үлдэгдэлтэй 3191 хүн байна гэсэн ийм одоо яг иргэн төлөгчөр нь бол байгаа. Бид нар яг жохон ажиллаад яг тухайн одоо мэрэгчлэр нь бас тухайн хүмүүсийг төвөрлөд гаргаж ирж болох байхаа. Гэхдээ энэ жохон цаг хугацаа бол шаардан танд хэрэгцээтэй гэвэл бид нар тооцоолыг хийгээд танд албан тоотор хөргүүлье. За сайн хүн албан тоотор гүшүүн тодруулцгаая. Асуулга дээр 1 минут юм. Энэ хүмүүсийн амьдралтай холбоотой хөдөлмөр хийгээд орлоготой байжгаад хөдөлмөрлөх чадваргүй болохоор эдийн засгийн эрх чөлөөтэй байх гэж энд мөнгөө төлдөг. Татвар биш. Яг цалингаас 20% төлдөг. Тэгээд одоо 20 жил ажилласан багш юм уу эмч колотер тэр актуарал тооцоог хийдэг шүү дээ үндсний зөвлөл төр ярддаг. Нэг дунджаар 800 мянган төгрөний цалинтай энэ 20 жилийн дунджийг аваад үзэхэд 700-аас 800 гэхэд жилдээ 20% нь тооцоо сая 600 мянган төгрөг хадгалуулж яадаг. Яг бэлэн кашаар нь хадгалуулж байгаа. Энэ 20 жилээрээ тооцоод үзэхэд энэ нэг зур 25 сая төгрөг гэж тооцоо гараад байгаа. Би бол тэрнээс дээшээ тооцоо гараад байгаа. Тэр эрдэмтэд нь 25 сая төгрөг. Тэрийг өнөөдөр тэр төрийн банкнд тэр янз бүрийн банкнд байлгаж байгаа дундаж хүүгээр нь тооцоход жилдээ 2.5 сая төгрөгийн хадгалам ахи хариулах. За. Ариун зүйн сайд 81. Ганбатар гишүүний асуултанд хариулъя. За, нэрийн дансны бичилт нь бол зөвхөн тэтгэврийн данс дээр бичигдэж явдаг байгаа. Зөвхөн тэтгэр тогтоолоход тэтгэврийн шимтгэл нь л байгаа. Сая таны хэлсэн 20% нь бол тэтгэврийн тэтгэмжийн ажилгүйдлийн үйл төрлийн осол мэрэгчлээ шалтгааллах өвчлөлийн шимтгэлүүд нь бүгд орсон дүн байхгүй юу? Тэгэхээр тэдгэрийг бол одоо бүгднгийн нэрийн дансан дээр нь бичдэг бол биш, эн чинь зөвхөн тэтгэврийн нэрийн дансны бичлэгийг л би сая танд танилцуулсан. За бусад шимтгэлүүдийн хувьд бол тухайн үедээ ер нь бол эрс санааны нэгдэл дээр явж байгаа гэдгийг бол та мэдэн шүү дээ. Нөгөө өнөөдөр эрсдэлд орсон хүмүүстээ яг эдгээр одоо энэ тэтгэмжийн ажилгүйдлийн үйлдвэрлэлийн осол мэрэгчлээ шалтгааллах өвчлөлийн сангуудаас олголтууд нь хийгдээд явдаг байгаа. Гэхдээ яг бид нар бас тусгаалаад одоо таны сая шаардсан тоонуудыг тухайлаад одоо бас танилцуулж болноо. Гэхдээ жоохон би тантай тусгаалаад ярихгүй л